За, энэхүү хонхны баантыг задлаа. We can. Yes, we can. Энэхүү Дархан салбар албан ёсоор. За, Keller Williams нь өөрөө дэлхийн хамгийн шилдэг сургалтын системтэй, хамгийн өндөр технологитой, за бас компани хамгийн одоо сайн соёлтой компани гэж тооцогддог. За, 2021 оноос Монголд үйл ажиллагаа эхэлсэн. 2023 онд Эрдэнэт хотод үйл ажиллагаа эхэлсэн бол ингээд 2025 онд Дархан хотод бид нар үйл ажиллагаа албан ёсоор эхлүүлж байна. За, тэгээд бидний эрхэм зорилго бол монголчуудын итгэдэг одоо хамгийн мэргэжлийн одоо ёс зүйтэй ийм агентуудыг одоо бэлдэж үйлчилгээ үзүүлэх юм аа. За, Дархан хот маань бол одоо Улаанбаатар хотод ойрхон учраас Улаанбаатар хотын иргэд маань бас Дарханд бас орон сууц авах, үл хөдлөх хөрөнгө авах, түгжрэл гэдэг юм уу, одоо янз бүрийн тиймэрхүү хотын хэт одоо дарамт стрессээс одоо жоохон хол бай гэсэн хүмүүс нь Дарханыг сонгож байгаа. За, тиймээс энэ бол одоо ойрын хугацаанд бол маш хурдтай өсөх ийм одоо хөгжиж байгаа хот гэж бид нар харж байгаа учраас энд ингээд үйл ажиллагаагаа эхлүүлж байна. Манай Дархан салбарт одоо юу гэдэг одоо мэргэжил болгон дээр үнэхээр топ те одоо өндөр түвшинд ажиллаж байгаа мэргэжлийн одоо агентууд байгаа. За, тэгэхээр манай агентууд бол орон сууцны худалдаа түрээс те одоо түрээслэх, түрээслүүлэх гэх мэтлэн бүх төрлийн зүйл дээр ажиллана. Одоо газар, объект, орон сууц гэх мэтлэн те одоо бүх хөдлөхтэй холбоотой одоо бүх салбар дээр одоо зөвлөгөө, мэдээлэл өгөөд ажилладаг байгаа. Тийм учраас та бүхэн Keller Williams-ыг сонгож ажиллаарай, үйлчлүүлээрэй гэж хүсэж байна. Манай компанийн хувьд алсын хараа байдаг. Тэр нь юу вэ гэхээр итгэж болох үл хөдлөхийн компанийг Монголд байгуулна гэсэн алсын хараатай байдаг. Тийм учраас Keller Williams-ын агент болгон хэзээ ч харилцагчийг хохироохгүй, хуурахгүй, зөвхөн үнэнээр байхыг зорилго тавьж ажилладаг байгаа. Үл хөдлөх хөрөнгийн зуучлалын салбарт дэлхийд хамгийн том компанид тооцогддог Keller Williams компани Монголд үйл ажиллагаагаа явуулаад 4 жил болж байна. Keller Williams компанийн хувьд агентуудад хамгийн элт ашигтай сургалт болон технологиор тэргүүлдэг загвар системийг бүрэн утгаар нь хэрэгжүүлдэг франчайз компаниудын нэг. Мөн компани агентуудаа мэргэшсэн ёс зүйтэй мэргэжилтэн болох бүх л боломжийг олгодгоороо давуу талтай. Сүүлийн жилүүдэд үл хөдлөх хөрөнгийн салбартай холбоотой хууль бус үйлдэл гарах болсон. Тэгвэл тус компани энэ бүхний эсрэг харилцагчдын хамгийн итгэж болох найдвартай үйлчилгээг санал болгож, стандартыг барьж, зарчимд анхааран ажилладаг байна. Цаашид ч харилцагч үйлчлүүлэгч бүхний итгэж найдаж болох үл хөдлөх хөрөнгө зуучлалын салбарт Монголын хамгийн том компани болохоор зорин ажиллаж байгаа бөгөөд 2025 оны 9 дугаар сарын 20-ны өдөр Дархан хотноо шинэ салбарын үе талгааны үйлчилгээ явуулахад бэлэн боллоо. За, сайн байцгаана уу дарханчуудаа. Та бүхэнд энэ гоё гайхалтай өдрийн мэндийг хүргэе. За, миний бие Одмоо Keller Williams Mongolia компанийнхаа зөвлөхөөр ажилладаг байгаа. За, тэгээд би өөрөө бол яг 7 8 жил бол яг агентийн бол энэ бизнесийг эрхэлж байгаа. Тэгээд одоо орчин үед бол олон улсын одоо стандарт нийцсэн одоо үйлчилгээг бол манай компани бол үзүүлээд аль хэдийн одоо дөрөв дэх жилдээ явж байна. Тэгээд дарханчууд бол одоо хоттой маш ойрхон тий. За, бүтээн байгуулалтууд маш өндөр одоо хөгжиж байгаа. Энэ үед за манай үйлчилгээ яг хэрэгцээтэй байгаа гэж бодож байна. Тэгэхээр дарханчууд та бүхнийг Keller Williams-ийн одоо энэ офисоор зочлоосой агентуудаас нь үйлчилгээ аваасай гэж хүсэж байна. Keller Williams-ийн хувьд бол одоо дэлхийн хамгийн сайн сургалтын системтэй компани гэж үздэг. Тэгээ бидний хувьд бол ер нь ямар ч одоо шинэ агент орж ирсэн 6 сарын дотор яг л олон улсын жишгээр одоо сургаж, за мөн одоо мэргэжлийн коуч нар дасгалжуулж одоо үйл ажиллагаа үзүүлэхэд бэлэн болж байгаа. Тэгэхээр хамгийн одоо эрсдэлгүй, таныг эрсдэлээс хамгаална. За бас танд одоо таны хараагүй олон шинэ боломж хувилбаруудыг манай агентууд бас санал өгөх болох чадвартай. Мөн Монгол төдийгүй дэлхийд даяар байгаа 200 мянган агентуудын хооронд те одоо нэгдсэн энэ системд ороод одоо та дэлхийн хэмжээнд хүртэл үл хөдлөх хөрөнгийн үйлчилгээг авах бололцоотой гэсэн үг. За тэгээд та бүхэнд ямар нэгэн үл хөдлөх хөрөнгийн хэрэгцээ байвал манай Keller Williams Дарханы агентууд маань та бүхэнд одоо мэргэжлийн өндөр үйлчилгээг үзүүлэх болно.